Автобус машинтай мөргөлдсөн эрэг өнгөрсөн шөнө баруун дөрвөн замын уулзалт гарч 8 хүн гэмтсэн байна. Их сурвалжийн мэдээснээр Шалин маркийн автобус Брюс машинтай мөргөлдчихө. Ослын үеэр хохирогчдыг яралтай амьдрал руу шилжүүлсэн байна. Мөн өнгөрсөн шөнө цагдааг Актемийн орчимд нийслэлийн зорчигч тээврийн нэгтгэлийн Дэйбо 106 марк автобус суудлын автомашинтай мөргөлдсөний улмаас 4 хүн гэмтэж бэртжээ. 5 хүрэх насны хүүхдийн дунд ханиа томооны өвчлөл их байгаатай холбогдуулан эрүүл мэндийн сайдын тушаалаар 11 төрлийн эмийг эрүүл мэндийн даатгалаар өнгөө болохоор олсон билээ. Тэгвэл 11 төрлийн эмийн нэр тодорхойлжээ. Эрүүл мэндийн сайд зохис цэцгийн мэдээлснээр хүүхдийн ханиалгыг дарах, дархлаа сайжруулах, цэр хохлох зэрэг эмийг багтаасан байна. 8 эмийг амбулаторор, харин 3 эмийг эсцэнээр оруулахор төлөвлөжээ. Гэхдээ хизээнээс өнгөө олгох хэсэг нь тодорхойгүй байна. Улсын хурлын гишүүн Баасан Хүү нарын Монгол Ардын Усгал намын гишүүд өчтөр ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төсөл өргөн барьсантай холбогдуулан мэдээлэл хийлээ. Улсын хурлын гишүүн Баасан Хүү ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хууль боловсруулах ажлын хэсэгт миний бие орохыг санал болгосон ч оруулаагүй. Энэ хуульд заасан хэд хэдэн заалт нь үнцэн үйл зөрчсөн гэж Монгол Ардын Усгал нам үзэж байгаа гэсэн юм байна. Ерөнхийлөгчийн сонгуулийн хуулийг 12 дугаар сарын 28-ны өдөр өргөн барьж улсын хурлын байнгын ор болон чуулганы уралдаанд нэрлэлцэж 1-р сард багтааж баталхаар төлөлдж байгаа юм а. Монголын хөрөнгө эмч төрийн эмч төвцөд компанийн төлөөлөл удирдах зөвлөлөөс болдрыг үүрэгт ажилласан чөлөөлж Алтайг гүйцэтгэх захирал үүрэг гүйцэтгчээр томилсон. Тэгвэл Дус Биржийн төлөөлөл удирдах зөвлөл шинэ оны өмнөх уралдаж компаний гүйцэтгэх захирлын үүрэг гүйцэтгчээр ажиллаж байсан Алтайг жинхэлсэн байна. Цусны дооны өдрийг өчтөр цус хэлбэлтийн үндэсний төв тэмдэглэлээ. Энэ нь цусны дооны тоог нэмэх тэднийг алдаршуулах зорилготой байна. Идэвхтэй доноруудыг иргэдэд таниулахын тулд эхлээд тэднийг алт мөнгө хүрэл донороор тодруулж бахархлын тэмдгээр шагнах ёстой гэж цус хэлбэлт судлалын үндэсний төв үзэж донороодыг шагналаа. Монголчууд жилд 50 тэрбум төгрөгтэй тэнцэх хэмжээний шатхууныг замын төвжирэл зогсох зүгээр зарцуулдаг гэжээ. Өөрөөр хэлбэл нийслэлийн замын хөдөлгөөнд 466 сая төгрөг хэрэгсэл оролцдгоо. Энэ тоог дугаарыг хязгаарлалт хөдөө орон нутгийн зордөг зуны саруудыг оруулаад тооцоход багаар бодоход 200 сая төгрөг машин замын хөдөлгөөнд оролцдог байна. Тэгвэл нэг жолооч замын төвжирэл зогсохдоо өдөрт 1380 төгрөгийг хийд имий зарцуулдаг гэж замын хөдөлгөөний аюулгүй байдлын ассоциациас тооцжээ. Улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны өчигдөр хуралдаанаар ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийн төслийг хэлэлцээд 100% саналаар төслийг хэлэлцэх зүйтэй юм үзэж чуулганы нэгдсэн хуралдаанд оруулах оролжээ. Хятадын Чиндүү хотын Шуанлю олон улсын нисэх буудал агаарын бохирдол утааны улмаас өчигдөр 81 нислэгийг хойшлуулж 6 нислэгийг болиулахад хүргэжээ. Улмаар Дус хотын нисэх буудалд 800 орчим зорчигчд тэнгэр зэлмэхийг хүлээсэн гэж Синхуа агентлаг мэдээлсэн байна.